анхаарал тавьсанд баярлалаа. Золоо шоуийг subscribe-аар дэмжээрэй. Чамд хэлээ цомог бол миний хувьд бол 2 дахь цомог мэн. Тэгээд эхний цомог болохоор Ми Амур гарч ирсэн. Тэгээд түүнээс хойш яг 10 жил болоод 2 дахь цомог болсон. Чамд хэлээгийн цомог. За энэ цомог болохоор Ocean Grey. Ocean Grey гэдэг production. ДНК гэдэг хүн үг юм бичсэн. ДНК дуунуудын үгэн дээр бас хүмүүс байгаа. Тэр ихэдэг голчлон ДНК ажилласан. Хөгжмийн болон хоолойны юун дээр болохоор Арука гэдэг продюсер нэдэг. За тэгээд бас Нацка гэдэг дуучин байгаа шүү дээ. Нацка манаас ажилласан. Зөв. Би яг энэ нэвтрүүлгийн дуршид билдэж байхдаа Ми Амор болон Чамд хэлээ ойлонгийн сонссон. Тэгээ надад ямар мэдрэмж төрсөн бэ гэвэл Ми Амор цомог дээр бол та Квизатай хамтарч ажилласан. Амун бас ер нь жаз төрлөөр бол нэлийн inspiration авсан. Одоо жишээлбэл хамт нисэж чам руу нисэе гэдэг дээр нь одоо Frank Sinatra, Fly Me to the Moon ч юм уу. Амун бас Ain't No Sunshine гэдэг дууг бас давхар дуулсан. Тэгэнгүүт нь Чамд хэлээ рүү оронгууд нь таваас өмнө өөр ярилцлаганд хэлж байсан. Илүү орчин үеийн хөгжимтэй, тэгэл яг тийм ялгаа нь мэдэгдэв. Надаа хоёр цамг нь хоёлаа хоёр өөр байгаад надаа хоёлаа маш их таалагдж байгаа. Тэг би бас яг таныг бас нэг урих шалтгаан нь юу вэ гэвэл хоёлаа төстэй бас баритон хоолойтой. Тэг би бас нэг дуулаачны Nature Sound-ын дуулаачны сургалтанд суухдаа яг Ми Аморыг анх яг дуул яг миний гол дуулах дуу байсан болохоор Тэ Ми Амор дээр ажиллаж байхад бол 2000-ад оны дунд эсгэлдэ. Тэгээд тэр үед л хоор би уг нь бол тухайн үед 90 орчин хүсчээсэн хүсэмжит нөхцөлд мэн таарсан хөгжимчд хөгжмийн продюсер болсон бол бүр 100% бүр классик тэ blues хоёрыг л халиалх хийчих гэж бодож исэн. А гэвч тухайн үед бол яг тэр боломжсгүй бүрдэж өгөө юм л да харамсалтай. А тэгээ яг нөгөө нэг жоох хүмүүс өсчихсэн талтай. Ми Амар дээр бол нэг босо новог нэг оролдож үзэл орчин босо новоо эсвэл jazz гэдэг нэг оролдо өсчээд исэн. Яг тухайн үеийн миний хүсэл бол яг 100% классик тим jazz цомогтой болый гэж мөрөдөж исэн. Гэхдээ яг огт оролдохгүй байсан оролдоод үзсэн нь бас зүгээр тийм ээ. Тэгээд хоёр дахь цомгийн хувьд болохоор бас ярилцсан л да. Тэгээд Арука, Нацка эдрийн бол зөвлөгөө бол гэж исэн. Одоо нэгэнт оролдоод үзсэн юмыг дахиад автаад хийхээр нэг тийм чамд өөрт чинч дээр сонсогчийн хувьд ч гэсэн тэр нэг тийм сонирхолтой санагдахгүй хаа. Тийм учраас бид нар юу хөгжмийн бол бүх юм тал дээр нэлээ орчин цагийн юм pop хийж өгье. Чи ярин хичээгэрэй гэсэн. Тэгээ өөрийнхөө хэмжээнд л хичээсэн. Тэгээ тийм ч учраас хөгжмийн урсгалын хувьд төрөл жанрын хувьд нэг жоохон тийм хоёр хөөр эрсдэс юм болох юм болсон. Зөв яг ойрын хэдэн оног бол юу нэ хайр мэт бол байнга сонсоод байгаа. Тэгээ бас мэд хайр гэдэг. Хайр гэдэг. Тэрний бас таны бас яг Ми Амори клипүүд нь ч гэсэн маш амар онцлог адлын явдалтай тийм боевик кинотой байгаад байгаа. Тэ тэнгууд нь 2 дахь цомгийн клипүүд бас нилээн бас дончтай надад амар санагдаад байгаа. Тэр хайр мэд яг охиноо бүр багаас нь өсгөөд бүр төгсгэлд нь яг охиныхаа хормын бүжиг бийх. Тэр ер нь клипэн дээр бол би зүгээр ерөнхийд нэг хүсэж байгаа юм өсөх болохоос биш тэр нарийн зураг авалт зохиол тэр юу ямар болох вэ гэдэг дээр бол нэг оролцож чаддаг л тэг хүн ер нь чаддаг юм дээр л оролцсон дээр тэгээд Ми Амор дээр болохоор ерөнхийдөө нэг цуурал 3 клип тэр 3 клипийн хоорондоо үйл явдлаар хоорондоо холбогддог тэгээд нэг ингээд цугт нэг үзэхээр нэг юм ингээд нэг харагддаг л да тэгээд тэрийг бол одоо Hero Entertainment-ийн найруулагч Баатар за тэгээд тухайн үед Hero Entertainment байсан манай Жаги. За тэгээд яг нэг эсрэг талын дүр гэх юм уу, эрэг талын дүр гэх юм уу би сайн хэлж мэдэхгүй байна. Жүжиг чинь их жаргал уу, жагаа. Эдгээр бүгд оролцсон. За тэгээд клип мод дээр нэг их олон давтагдаагүй санаа нь юу байсан бэ гэхээр Монголоос шал өөр амьдралын химнэл хөвшил одоо өөрөдөө үзэгдэл хэлбэрдлийг л харуулах гэж оролцсон. Ер нь бол Монголд байхгүй байсан амьдралыг л байсан юм шигээр харуулах гэж оролцсон. Тэгээд хийц зэрэгт нэг гайхалтай болсон. Тухайн UBS Music Awards дээр чинь шилдэг зургийн юу гэлээд ажил гэдэг ч юм уу тэр
хувилбараар л шагнал авч ирсэн тэр 3 кг гуруулаа нийлээд. Тэгээ сүүлд болохоор энэ чамд хилээгээд энэ цомгийн тэр юм дээр мөн адил би тэр цохол идэт нэг оролцоогүй. Яг одоо зүгээр хэлэхэд манай магна гэдэг нэг найз үү тийм бизнесмен залуу л да. Зүгээр одоо өөшөл өөр салбай юм гэсэн бизнесмен. Тэгээ мань хүн болохоор дэгжсэн клип чинь ийм байвал гоо ийм үйл явдалтай. Тэгэхээр би окей. Би одоо хийх гэсэн хийгээл явъя гэд. Тэгээд тэр клипэн дээр болохоор охиныхоо дүрийг тэр хөөхөн бяцхан байгаа үеэр нь гоё мөнхөлч чадсан тэр хайр гэдэг дуун дээр. За тэрэн дээр бас их гоё нь болохоор одоо энэ жүжигчин балет бас үжигэлдэг те. Нэр юмрчлаа хэм билээ нөө бүсгөө мэн. Яс нэрийг мэдгүй ямар ч балетийн хэсэг бол байсан. Нас их хурж байгаа юм байна. Тэр охин бас ингээ миний том болсон охины дүр дээр л хувираа тоглож ирсэн. Тэгээд их гоё надад бол тэр дуунч тэр клипэнч тэр надад их таалагддаг л та. Тэг би өөрөө тэр клипэн дээрээ бас залуугаас хөшрөөд бүр ингээд одоо тий нилээ хөшрж байгаа тийм хувьсж байгаа өөрчлөлт ийм ингээд орж байгаа шээ тэр нэр чинь нүүр царайны хувьс гэдэг их мэтлэнгэр. Тэгээд тэр нас надад их гоё санагдчихсан. Нэг амьдралын зам харагдаад байгаа тий. Тий аюу нэг л тийм сайхан санагддаг тэр дууныхан клип үзэхэр. Охны минь хөдлөхөөр их гайхаад байдаг. Одоохондоо сайн ойлгохгүй. Чи өөр хүнтэй хормоо хийгээд байна гэж бодоод хараад байдаг. Тэгэхээр нөгөө миний охин чи ингээд том болохоор нь чи ямаа хөрөм ихт наавн цог явж байгаагаар ахгүй бай дүрслээ. Тэгэхээр би том болоог байхад яхаа хараад том болоо хормоо хийчтэй ингээд хүүхэд яхаа нь өөрийнхөө л бодоод байх шиг байгаа юм л даа тий. Гэхдээ таны яг дууг сонсон хүн клипиг нь үзснийхэн дараа бас өөр ойлголттай болно. Тийм. Болох хаа тий. Тэгэхээр YouTube дээр одоо мэдээгээд миний нөгөө нэг клипнүүд байрлсан байгаа нь юу байд нь шүү дээ. Тэн дээр бол хайр гэдэг гээд дууг одоо та бүхэн YouTube-ээс дараа нь завтаа үдээ үзэрэй гэж. Хоёр хөлбөр нэг аа үгтэй нэг аа тэгээд нэг нь бол яг клип нэг байгаа тий.